Эрхэмэн сонсогчдод та бүхэнд сайн подкасттай хамт байгаад баярлалаа. Бид танд сайн хөтлөгч, зочид, сэдэв, мөн сайн мэдээлэл, бодлого, санаа төршлөг, зөвлөгөө зөвлөмж, сайн экссурулж, харилцуулалт, сайн судалгааг хүргэх болно. Сайн подкасттай хамт сайн бүхэн рүү тэмүүлцгээе. Сайн мэцхэн өрхөн сонсогчдоо, сайн подкастын шинэ дугаар эхэлж байна. За, өнөөдөр бид нэр бүлэг 2 буюу бусдад нөлөөлөх чадвар, нөлөөлөгч хэрхэн болох вэ гэдэг бүлгийнхээ 2 дахь дугаарыг сонсогчдоо хүргэх гэж байна. Манай өнөөдрийн 2 дахь дугаарын сэдэв хэрхэн өөртөө ихтгэлтэй байх вэ? За, гэхдээ өөртөө ихтгэлтэй байна гэдэг нөгөө бусдад нөлөөлөх үндсэн 7 чадвараа үүсгэн гэсэн үг биш. А тэгэхээр энэ талаар чиглүүлэгч багш Хонгороо маань та бүхэнтэй ярилцахаар хүрэлцэн ирсэн байгаа. За, манай Чимгээ байна. Сайн бацгаана уу? Хүүе мэдлэрээ өгчтэй даа. Сайн бацгаана. Тэр нь ширээндээ самар шоколад тавьчихсан чи тийш айгу хараа сууж штэ. Өдрөө болны цагаар бид гурав уулзцсан шин дугаараа бичиж байгаа. Нэрээ хоол айдаж амжааг байгаа. Тэгээд Чимгээ шоколад самар сонирм байгаа. Би бол Чимээг өхөө идэл байгаа л да. За, окей, өгчтэй даа. Шууд ажилдаа оръё. Биш. Бусдаа нөлөөлөхийн тулд өөртөө ихтгэлтэй байх хэрэгтэй юм байна. Тэгвэл сонсогчдын хамгийн хүсэж байгаа асуултыг шууд хамгийн ихэнд асууч. Яаж өөртөө ихтгэлтэй явах вэ? За, би эргүүлээд тэгвэл өөр нэг арай асуулт асууч. Өөртөө ихтгэлтэй хүн гэж яг ямар хүнийг хэлэх вэ? Та хоёрын бодлоор. Өөрийнхөө за намд өөрийнхөө байж чаддаг хүн юм болов өөртөө ихтгэлтэй хүн гэж. Өөртөө ихтгэлтэй байх уу? Өөрийнхөө хийж байгаа ямыг зөв гэж боддог. Яг зөв, би зөв юм хийж байгаа гэж бодож байгаа үедээ л хүн өөртөө хамгийн ихтгэлтэй байх. Тэгээд нөгөө бид нэр ер нь ингэдэг шүү дээ. За, би зөв юмний төлөө явж байгаа юм чин гэж бодохоор ингээд нөгөө нэг одоо хийж байгаа юмаа үргэлжлүүлэх ч юм уу, тийм сэтгэл аяг өөртөө. Тийм болохоор хийж байгаа юмдаа ч юм уу, байгаа байдлаа ч юм уу, эсвэл үүсэж байгаа шинэ харилцаандаа ч юм уу, тий? Итгэлтэй байгаа тохиолдол тэр бол өөртөө итгэх итгэл. Хийж байгаа юм итгэл юмшил гэдэг зүйлийг оруулж байна тий? За, одоо тийм л боллоо тий? Яа, өөртөө итгэх итгэлийг бол хүмүүс ингээл одоо зарим хүмүүс ингээл ташаа ойлголтууд байна л да. Зарим хүмүүс ингэ шаардаг. Одоо жишээлбэл өөртөө итгэлтэй хүн гэхэл аюун мундаг бусдын хүмүүс сайн ярьдаг ч юм уу. Тэгээ ийм үнийг өөртөө итгэлтэй гэж хадар хүмүүс байна. А эсвэл зарим хүмүүс болохоор зөвхөн царайлаг ухаантай тийм хүмүүс л өөртөө итгэлтэй байдаг гэж айлгадаг. А эсвэл зарим хүмүүс болохоор бүр за ер нь өөртөө итгэл чинь төрөлхийн л чадвар. Хүн ер нь төрөлхөөс л өөртөө итгэлтэй төрвөл өөртөө ихтэй байдаг. Тэгж төрөөгөл бол угаасаа би өөртөө ихтэй бол боломжгүй юм шиг харагдав. Маш олон ташаа ойлголтууд байдаг. Өөртөө ихтэй ихтэй бол хүн өөрийнхөө юу хийж байгааг мэддэг. Өөрийнхөө ихтэй өнөмшлтэй, ихтэй өнөмшлтэй толгойлоод өөрийнхөө одоо хийх гэсэн зүйлээ ардаас зоригтой явдаг, тууштай явдаг. Одоо тийм алтаамаас айдгүй, бууж өгдөггүй. Ерөнхийдөө нэг юм юуч байсан одоо тий би өмнөхнийхээ ард гарна гэдэг зоригтой юм. Тэрэндээ өөр өөртөө итгэдэг би чадна гэдэг чинь итгэдэг. Тэр итгэлийг л өөртөө итгэл гээд байгаа юм бол. Энэ бол зүгээр хооны нэг энгийн чадвар. Өөртөө итгэлээ яаж тгэл хөгжүүлж сайн болох вэ? Дахиад асуу. Энэс юм уу тий. Өөртөө итгэлсэн маань яагаад бага байна гэдгийг л тодорхойлох. Аа, тийм байна. Тийм. Одоо чихэл зарим хүмүүс ингэдэг алтцсан бүтлгүүлэл гэдэг амар том өөртөө итгэлийг алдчихэ гэдэг зүйл байхгүй. Одоо өмнө нэг хүн одоо би чадна гэж бүтлгүүлчихлээ. Дахиад нэг зүйл орох гэхэр хүн айдстай тийм. Дахиад би чадах ч юм уу чадахгүй ч юм уу эргэлзээ гэдэг зүйл төрж ирдэг тийм. Тэгвэл энэ бүтлгүүлтээсээ хэрхэн гарах хэрэгтэй юм бэ? Энэ бүтлгүүлт юмс тодорхой хэмжээгээр 100% таны буруу байв уу? Эсвэл тал өөр нь үнэхээр таны хийж чадахгүй нөлөөлж чадахгүй зүйл бас байв уу? Тэ энээсээ ингэж бүтлгүүлтээ өөрөө хэмжиж хамаатай юм. Надаас нь хамаарх юмнэр бүтлгүүлтсэн бол би одоо өөртөө итгэлээ унтраад болохгүй нь шүү дээ. Тийм учраас тэр бүтлгүүлт гэдэг зүйлийг эхлээд ойлгох хэрэгтэй болчихж байгаа. Иргэд яг нэг л жишээ авахд тэ. Тэгээд цаашаагаар дахиад өөрөө өөрийгөө
одоо нөө зэрэгчүүлэх, хөвжүүлэх, өөрөөрөө эндрэх гэдэг зүйлүүдийг одоо нэмж оруулж байна. Яг өөртөө хэлтэй болно гэхээр тэг гэдэг ганцхан юм хэлж чадахгүй байгаа. Дахиад ингээд үндсэн зөндөө зүйлээс болж яагаад хүний өөртөө ихтгэл баг бага буурдаг гэдэг зүйл дээр хэд хэдэн том өвчин зүйлүүд байна л да. Тэдрийг ерөнхийдөө шалтгааны оролч нэгээд дахиад тэндээ хөвжүүлж өгнө гэсэн. А тэгвэл нэг зүйл юм хэсэ ойлгоход би ер нь одоо ингээд нөгөө хүмүүс чинь өөртөө ихтгэлтэй бай гэдэг бодоод л байгаа. Тэгсээр яагаад ер нь өөртөө ихтгэлгүй байхгүй байгаа гэдэг. Тэг шалтгаан нь юу вэ? Бус хүмүүс надад дургуй байгаа даа. Эсвэл би бүтлгүүдээс болч юу гэдэг зүйл хамгийн их ойлгохгүй бол яагаад өөртөө ихтгэх байгааг мэдэхгүй. А тэгээд хүн ер нь өөртөө ч ихтгэхгүй байгаа хүн бусд хүн тэр хүнд итгэхгүй. Тэр учраас тэг бид нар нэг юм өөрийгөө гэдэг зүйл дээр амар их ингээд одоо унтсан монголчууд ялангуяа одоо жишээлбэл өөрөө өөрийгөө эндрэх, өөрөө өөрийгөө хайрлах те, өөрөө өөрийгөө одоо уран мөх гэдэг зүйлүүдээр баг ерөнхийдөө өөрөө өөртөө цаг гаргаж сонсдог. Тийм учраас тэрнээс шалтгаалууд бас өөртөө итгэхгүй байх магадлал өндөр. Тэгтэл энэ зүйлийг аюулсан бодох хэрэгтэй. Хамгийн дүнд өөрөө асах зүйл бол би өөртөө итгэхгүй байхад бусад хүмүүс юу яаж надад итгэх юм бэ? Тэгэхээр энэ бол бидэрт байх хэвээр амар том чухал одоо чадвар хэмэ үү? Цагаан шин гэсэн. Одоо та бүрийн итгэлийг авахын тулд сайн подкаст одоо хийдэг гэхдээ одоо подкастын баг өөрсдөө итгэж чиж та итгэж байгаа юм ш. Тийм юм байна. Тэрс нөгөө үнсэн би нэг вэс нөгөө зүгээр нэг актер юу бичих юм хүн амтнд ойд үлд нэгчээ суралт орхолол юм судлал нөгөө нэг төсөл төсөлтөж тэгсэн чинь аюу гай юм болж илрүүлсэн нь юу гэхээр үнсэн хүн өөрөө үнснийг ойлгоод одоо чи бол энэ 7 тэрбум хүн дундаас цой ганц бүтээл юм аа. А ягаад гэвэл одоо жишээ нь хүн гадаа өөр хүн гадаа төрхийн хүн голоод байдэн шүү дээ. Одоо би тарган бүдүүн одоо урт богн хөлтэй яа тэгээдэг гэд энэ бол ерөөсөө угаасаа чи сонгож төрдөг юм биш. А энэ өөрөө чамд яг ингэж өгцснөр л чи хамгийн төв савтраас учраас чи надад энэ бүх зүйл өгцөн гэдгийг чи ингээд ойлгох хэрэгтэй. Тэгээд тэр нөгөө өөрийнхөө өмнөх үн сэний талаар ингээд би өөрөө нэг юм заах гэж яаж өөр айгүй гоё олж илрүүлээл. Ер нь өөрөөтэй байгаа юу ч болохоо байлаа ч юм уу ингээд ирсэн чинь ингээд амар өөртөө ихтэй байгаа л юмд энэ санаа зовч юм зэгч болоо тэгч болоо миний нэг тиймгүй болчихсон бас өөртөө тэр өөрийнхөө үнцнийг ойлгоно гэдэг зүйл чинь иргэн дээр өөртөө ихтэй байгаа холбоот юм санагдсан би зүг ойлгох тийм үнцэн ойлгох гэж манхаа цаашаа нөө өөрийгөө хайрлах өөрийгөө үнэлэх болоод явчих л байна мэдээж хүн болгонд угаасаа нөө үнэлүүлэх дуртай бусдад өөрийгөө үнэлүүлэх дуртай тийм шүү дээ хүн төлөө зөвшөөрөх төлөө зөвшөөрөх маш их хүсдэг. Тэгэхээр өөртөө ихтэй байдал гэдэг маань ерөнхийдөө санийхоос бас нэг одоо хүчин зүйл бол энэ өөрийгөө үнэлэх, өөрийгөө байгаагаараа хайрлах. Өөрөө өөртөө одоо тэгээд туштай байх гэдэг зүйл чинь гарч ирж байгаа. А гэхдээ энэ чадвараа хэтэрхий одоо нөгөө ихсгээд өөрөө өөртөө бүр ингээс ингээд айгүй гартан багц өмсөн шүү дээ тий. За өөртөө нөгөө өөртөө 100% ихтэй гэж хэлдэг тий. Тэр зам ихсээд ирэхээр бас нөгөө нэг юу хөрүүлдэг бардам зам хипсэлч юм хипсэлч тэр бустыг үл таах тиймэрхүү хандлагуудад бол чиглүүлж идэг. Тэгээ энэ маань буцаад эсэргээрээ таны нөгөө нэг нөлөөлөх чадварыг чадварыг унааж идэг. Бустыг таалагдах чадваруудыг ч унааж идэг гэсэн. Тэгэхээр энэ өөртөө итгэлийг тодорхой хэмжээг бас бүр баг байгаал дэше хөгжүүлэх хэрэгтэй. А ихтэй дэрвэл бас энэ га хинс мэддэг байх хэрэгтэй гэсэн. Тэгэхээр ингэ бүх юмний баланс л яригадаад байгаа юм л та. Өөртөө итгэл бас нэг юм чи харилцааны нөгөө за дэл карьер болох гэдэг нөгөө чи хүндлэгдмээр байгаа л ихэд бусдыг хүндлэж бусдыг хүндэлж ч хүндлэгийг авна гэдэг зарчим өөртөө ихтэй холбогдож байна уу ахаа тустай нөгөө дахиад тустай хүндлэж авчна аа тэгвэл тастаа гараад явчихна тэр дараа ярих юм байна те тэр өөртөө ихтэй ихтэй холбоотой өөр асуулт юу гэж хоёр жишээ ярьж хонгороо яг ингэдэг юм нөгөө өөртөө ихтэй сул байжгаад энийг хөгжүүлэхээр хүнд ямар өөрчлөлт ирдэ? Ямар амжилт тааж болох вэ? За нэг юм жишээ байна л да. Хүн юу өөртөө ихтэй байх үедээ илүү том зүйлийг харддаг. Том өрөвдөлттэй байдаг. Хитэм зоригтой. Өөртөө ихтэй байхад тэнгууд одоо миний залуу таньдаг байсан нэг залуу байна их мундаг тий. Тэр бол өмнө нь одоо өөрөө ярьж байгаа л та би одоо MC ашигла том компанитай болъё гэж залуудаа мөрөөддөг байлаа гэх. Тэгээ 10 жилийн дараа болсон чинь одоо нэг яг нэг мөнх төрөг олж идэг тэгээ нэг жижигхэн бизнестэй тэрнийг аүр хөгжтөл өсөлчд болоо гэж харж байгаа байхгүй. Энийг бол би шууд хараад энэ хүн өөртөө ихтэй ихтэй үнцэн байна. Энэ хүн нөгөө нэг томоор зүйлийг харахад болчих гэж харж байгаа байхгүй. Тэгвэл өөртөө ихтэй үнцэн байдлуудаас нэг ингээ харахад нөгөө л нэг
хөтөл өөрийнхөө алдаанаас ойлгоогүй байдал те өөрөөр өмлөхгүй байдал зүйлүүдэл хараад ирж байгаа. Тэнгүүтээ цаашаа тэр хүн юундар аюухан хаарсан байхээр тэр нөгөө хэнийг би л яриад байтал та. Дэл Карнегигийн тэр нөгөө нэг бусдад нөгөө нэг бусад хүн юу бодож байна гэдэг зүйлээр аюухан анхаарал бусад хүмүүс маш их тал зас гэж явсан байгаа. Амьдралаа ажлын хүрээнд гэх юм уу те. Нэг хүн дээр ч очиж нэг гойгоо юм яриад нөгөө хүн дээр ч очих юм яриад хэлдэг. Энэ маань эргүүлээд бидтрийн нөгөө өөрийгөө их өөртөө итгэлтэй бос наач гэдэг байна. Бусад хүмүүс болохоор бас энийг аюул хүн гэж бусад тал засаар бусад сайхан харьцаад байхад л нэх гоё ингээд бусад таалагдаад ингээд байна гэж боддог боловч эсэргээр энэ маань миний гих зүйлийг маань миний үнцнийг бол наач гэдэг. Бас надад тэгвэл наас ч нэг юм анзаргачлаа. Хүний настай холбоотой байж болж болох юм шиг сэтгэлчлээ. Өөртөө итгэл. Одоо ингээд залуутай өөртөө итгэлтэй байж байгаад ингээд өөртөө итгэл нь буурж байна гэж чинь тэгвэл нас тогтоод гэж ярьдаг тий. Одоо ингээд 30 хэддээс нэлээд дээшээ 40 мөчрүүлэхгүй 40 чахан гараад ирэхээр бас ингээд нөгөө Дэйл Карнегигийн зарчмыг баримтлаад бүх хүний аяа ивийг олох гээд байх ш. Тэр өөрийнх нь нас одоо нийгмийн байгаа байдал ч гэдэг юм уу тий харилцаж байгаа хүмүүсийн төвшин одоо тухайн хүний нэг албан тушаал интерес хамаарат тэр өөртөө ихтгэлийн төвшин бас барих хэрэгтэй болох юм шиг. Яг тэр хүний жишээнээр бол одоо бол тэр хүн бусад тал засаал явж байгаа нас биш байхгүй. Position ч биш. Тэр хүн одоо өөрийнхөө байгаараа өөрийнхөө зиндаг өөрийнхөө мэдрүүлэх өөрийнхөө өөртөө ихтгэлтэй байж өөрийгөө одоо нөө бусад өөрийнхөө байгаараа бусад нөлөөлөх юм чадварууд бол эзэмших хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Гэтэл өөрийнхөө нас байр суурин дээр очивол нөгөө нөхөр чинь залуу байсан шигээр ингэж яваад байгаа нь өөрийн эсрэгээр нэг юм амжилтаас халтуулаад л байсан байна. Тэгээ энэний үндсэн шалтгаан бол тэр хүний яг бол гол агийн том шалтгаан бол өөртөө ихтгэл нь унсан байсан гэж шалтгаан гэж бодъё. Би дарсан дахиад жижиг жижиг үйлсэн зүйлүүд байсан л та. Өөртөө ихтгэл одоо би Солонгост одоо ингээд сурцаад сур тэнд одоо ер нь их сургууль магистр дээрээ сураад явцсан хүмүүс тэнд ерөөс гадаад үзэмж айгуу чухал гэдэг. Яг ингээд толгой жижиг хэн байх хэвээр тэгээ V-line нэг ирүү нарийнхан гэж шүгүр байх хэвээр өндөр хамартай турмхай S-line нэг нэг шинийг хүнийг нэг хөөрхөн гэдэгсэн тийм хөөрхөн гэдэг юм дээр хинжээс тайд тэр хүнийг тэр хинжээс рүү оруулаад гаргаа оруулаад гаргаа тэгээ тэрэндээ орсон нөхдүүд л яг бурхан нөгөө нэг өөртөө ихтгэл нь бүр 200 300 даваад хүн амьтнаа бүр ярихгүй яруугаан ярихгүй одоо хүн амьтнаа ярихгүй яруугаанаас бүр ингээд явчихдаг тэгтэл нөгөө хүмүүс нэг хөрх хүмүүс ингээ бүр шүхтэн зай бүр өөрийн нүүл ашигт исэн ч гэсэн ингээл тавилганаал ингээл гүүгээл бүр юм. Аа тэгтэл ямар нэгэн байдлаар гадаад үзэмжтэйэр болохоор хүн ахадад монголчууд нэг тийм өөртөө харин байгаараа амир нэг онгроч гэдэг юм амир өөрөөр тэр нь их сайхан. Тэгэхээр тэнд бол ерөөсө бүр юм багасан ч юм ингээ бүр жоохон тийм гадаад үзэмжтэйэр жоохон тийм одоо уунал хэвэл байгаа юм л да. Тэгтэл тийм байхаараа бүр өөрөө өөртөө ихтгэлгүй болгоо би бүр ингэ даа энэ зарагдаад ингэ заринулаад явах одон төрчин юм шиг ингэ тийм бүр ийм нэг юм тэр нийгэмд ингэ яг байдаг хэвгүй юу. Тэгээ би яг Монголд ирээд харчихвал би ингэ манай Монголд бол тесттэй тэр гадаад үзэмж ер сонирм биш юм. Хэнийг ч заринулаад толгой дээгүүр бол дээгүүр үйлчлэгч чаа шал угааж гүнж хэлсэн толгой дээгүүр тэнд байгаа босс нь гэсэн ер юм ялгаагүй хахад би энэ дээрс Монгол яг үеийн тал дээр яг эрүүл ахын шиг бас тийм нэг сэтгэл төрж ирсэн. Тэгэхээр хүн болгоо эготой байна гэсэн үг шүү. Дутх нь хин ч юм. Тэгээд Монгол хүний онцлог нь юу? Бараг монголчууд бүгд өөртөө ихтэй ч юм уу тийм нэг юм байж болох болов. Тэр бол яг шүү нөгөө нэг солонгос улсын нөгөө нэг юм орчин тойрон бол хүнийг бас тэгж болгоч хөөргөж шин яг тэгээд Монгол дээрээд Юу Монгол хүнд бас нэг тийм өвгийн нэг тийм зам байдаг шүү дээ. Тэнд жоохон багтаа мөр дээр тийм би юу юм чадна гэж. Юу бүгд нэг жоохон тийм яг миний нэг тийм. Тэр бас нөгөө нүүдэлчин тэр гарал хүсэлтэй холбоотой. Яг тэгэхээр би зөвхөн ингээд нэг талын нүүдэлчин бахад надад хэн ч ирж өглөөрт босох тухай, цагтаа ажилдаа очих тухай ч юм уу те. Эсвэл хаана одоо ингээд нүүж бууж болно болохгүй ч юм уу. Зөвхөн би хитэн малаа атгуулаа явж байгаа. Харин ч би ч одоо чинь өөр өөртөө эзэн байхгүй. Нөгөө хитэн малсандаа бүр эзэн. Тэгэд тэр хавьд надаас томоод байхгүй. Тэр яг тэр нэг уламжлалт сэтгэлгээ гэж магадгүй. А тэрнээс хамаас юм юм байна. Энэ дээр бол нөгөө бид нар аягүй хөөрсдөг бустай харьцуулдаг байхгүй. Монгол хүмүүс ялангуяа. Тэр тэгж яддаг юм ингээд. Нэг нэг гэж яддаг юм гэж хэлдэг. Энэ маш их авч байгаа тийм маш авахгүй юм ийм хандлагатай. А гэтэл тэсэн дээр ингэж харьцуулаад өөр өөрөө ингээд маш их авч хараа гой өөртөө ихтэй ч юм шиг тийм болчихдаг тийм. Гэтэл энэ бусадтай харьцуулж байгаа энэ зүйл маань эсэргээрээ бидний өөртөө ихтэй болгохгүй. Одоо бид нар бол бодохоор бусадтай би өөрөө харьцуулаад ингээд өөрөө бусдаа хэлж өөрөө хөдөлгөөлж байгаа гэж бодоод байдаг болохгүй.
яг эсвэл дээр бусдаа огт өөрөө ажиллаж болохгүй. А яг зарим тохиолдолд хөгжүүлж байгаа чинь зарим үед хүн бүр амрах тохиолдол байдаг. Энэ хүн ингэж байхад би ч ингэж амрах гэжтэй ч юм уу тий. Тэгээл өөрөө дахин дахин доорно гэж байв биш бодоод тахсан хүн доошо болох юм уу надад. Тэгэхээр огт өөрөө бусдаа харьцуулж болохгүй гэж зүгт нэг бол өөртөө тайдаг. Харин хинтээ харьцуулах хэрэгтэй гэхээр өчигдөр би хин байсан тагаад өнөөдөр өөрөө хин байгаагаар харьцуул. Тийм байна тийм. Өчигдөр би юм гэсэн өнөөдөр юм байна. Аа би сайн ярьсан юмнаас чинь ийм асуух гэжсэн. Гадаад зүрх өөртөө итгэх итгэлд одоо тодорхой хэмжээний нөлөө. Хэдэг байх юм тийм. Тий. За тэгвэл энийг яаж одоо давж туу гарч өөртөө итгэлтэй болох вэ гэдэг юм. За над дээр бас нэг хүн ингэж ирчээсээ. Яг би өөртөө итгэлтэй сургалт авч яхад ингэ яаж юм л та. Одоо яг чи яагаад ингэж бүх хүмүүсийн өмнө ингэж гоо чөлөөтэй ярьж чадахгүй гэхээр тэгэхээр би ер нь гадаа зүйл юм чинь аяг сэтгэл хангалуун бас байдгаа. Би өөрийгөө хөөрхөн гэж боддгоо. Тэр хүний нөгөө ташаа ойлголт нь юу гэсэн гэхээр хөөрхөн ухаантай хүмүүс л өөртөө итгэлтэй байдаг. Би тийм биш юм чинь би тэгж чадахгүй дээ гэдэг ингэж өөрөө өөртөө айдас үүсгэж өөрөө өөртөө одоо нэг хаалт үүсгэж байгаа юм байхгүй тий. Тэгээ тэр хүн дээр бол яг хуу яаж гэсэн. Яг одоо гадаа зүйл юм чинь бол өөртөө итгэлтэй хувь тэр хувийг гэж бол хэзээ ч хэлэхгүй. Тийм одоо хувь бүрснээс бол байхгүй. Аа тэр хүнд би юу юм яаж өөртөө итгэх болох зөвлөгөө өгсөн мэй гэхээр маш гоё бийтэй охин байсан. Яг царай нь бол ингээ ер нь маш гоё бийтэй охин байсан. За тэгвэл би гүйч хэлж болох юм. Тэгвэл чиний бусдаас илүү даваа тал чинь юу юм? Содон зам чинь юу юм? Тийм үү? Чи ийм гоё хөлтэй юм биш үү? Тэгвэл энэгээр чи энэ хөл бусд хүмүүс байна уу? Тэгээ чи өөрийнхөө сул талыг эхэлж харах биш. Тэгэхээр өөртөө байгаа давуу талыгаа өөртөө байгаа онцгой шинж чанараа эхлээд харж эхлэх гэхэд хүн нэрээ би чинь гоё биетэй ч юм уу гэж бодож эхэлж байгаа байхгүй. Бид нар нөгөө өөрөө өөртөө миний давуу тал юу вэ гэж харахаас өмнө эхлэх хүмүүс юм. Тэгэхээр эсвэл үед бас тийм болчиход байгаа юм лээ. Миний би ч царим уутай юм чин дээ. Би ч ер нь нэг чадахгүй ах оо гэдэг хандлагатай багцсан. Тэр маань л бидний өөртөө итгэдэл юм аа. Тэгэхээр яг сонсож байгаа хүмүүс байх юм бол та өөртөө итгэлгүй магадгүй гадаад үзмжиндээ ч юм уу одоо сэтгэл хангалуун биш үл өөрөөсөө тэр давуу талууд эсвэл би ямар гоё нүдтэй юм бэ? Би ямар гоё инээдэг юм бэ? Би ямар гоё инээдэг үлээ? Энэ зүйлээ ганцхан зүйлээр ойлгоод тодруулахад тодорхой хэмжээ өөртөө итгэл баг байгаа юм хэвчлээ гэдэг. Тэгээд ер нь сонирхолтой биш үл яриаг хэсэж тавьчлаа. Гэтэл яг сонирхолтойс нэгчлээ. За гурлаа жишээ нь ярил та. Яг бид нэр тага даваа тал нэвэн тэрийг сонсгчтай хэлээд та сонирхсан. Манай чэнэл амар гоё инээдэг аюугаа шүү. Би биднийхээс хойш чи миний ярьж байгаа юм ярьчлаа. Чи өөрөөр хай. Аа би аа за өөрөөр гоо хий тээ. За өөрөөр гоо хий. Мэдж байгаа хүмүүс би өөрөөр чи даваа тал юу вэ? Надаа нэг л их чухал даваа тал байд юм гэсэн. Би үргэлж инээдэг гэж байна. Гэтэ ер нь бол нэлээ олон жилийн өмнө би нэг юм сонсноос болоод за би ер нь инээж л байвал зүгээр юм байна гэж утсан байхгүй. Миний нэг улс төрч харилцагч яг студид зураг авахлах гад тийм ингээд нэг зургийг авсан чинь ерөөсөө нэг л болж өгдөггүй. Тэгэд яах вэ гэсэн чинь өнөөдөр биш байна гэснээ надад тэр хүн хэлсэн. Би инээхгүй л бол муухан харагддаг гэдэг юм мэдтийн. Гэхдээ надад өнөөдөр инээх шиг алга байна гэж тэр хэлсэн байхгүй. Яг ингээд сонгуулийн төгс амар нэрвэтсэн гэмгтэй юм шүү дээ. Тэнгүүд би юу гэж утсан гэхээр нэр би яхара гоё харагддаг ингээд бодонгот би яг тэр хүн шиг инээхэрэг гоё харагддаг байгаа байхгүй. Тэмүүл за би инээж явах хэрэгтэй мэн гэж бодсон. Тэгсэн чинь тэрний дараах нь бас өөр нэг юм сонссон. Тарих яг нөгөө нэг инээгээг үчгсэн уруулаа инээж байгаа байрлалд аваачихад хуурагдаад намайг аз жаргалтай байгаа мэн гэдэг мессежийг аваад миний бусад одоо бүх эд эсрүү за чиний аз жаргалтай байна шүү гэж тараад хэмээл та. Тэгэхээр би нөгөө инээгэлэх юм бол миний тарих нөгөө миний бусад эд эс бүх химиг манд намайг аз жаргалтай байна гэдэг мэдээлэлээр ингээд уншуулах нь шүү дээ. Тэнгүүд би юу гэж бодсон гэхээр би аз жаргалтай л байхыг хүсэж байгаа шүү дээ. Тэгвэл би ингээд инээж явах хэрэгтэй юм байна. Тэгээд яг инээдэг болцсон тэр инээдэг манд бас над нэг тийм шүдний дараа тал байсан юм шиг. Хамгийн тохмар юм нь би чадаа 32 эв ирүүл нэг ч цаархаагүй тийм шигтэй юм багхай юу. Тэгээд би үргэлж инээдэг. Аа тэгээд инээж байгаагаад би нөгөө надтай харилцаж байгаа хүмүүс би инээгээд гой харагдаж байгаас гадна аа миний бүх эд эсэн намайг жаргалтай байна гэдэг мессеж очиж байгаа гэж боддог учраас би үргэлж инээдэг багхай. Тэгэхээр яг миний хам одоо надад байдаг хамгийн гол давуу тал шүд. Тий, шүд. Тэгээд одоо шүдэд байгаа нөгөө миний инээдэг гэсэн үг гэж байна. Би яг нэг чимрэг энэ асуулт дээр юу гэж хариулахыг аягүй сонирхоод байна. Би зөвхөн бодсон юм гоё. Солонгост байсан багхай юу? За тэгээд Солонгост
ингээд метронд суугаад явжсэн чинь нэг эмээ миний хааж сочоод миний хаачнаас бүр тэдэрч нөө настаа бас аяггүй илүү хөтэй байм байхаал нэг масуух гал би тэг мэдээлэлсэн чинь бүр дискгүй нөө бидний царам арай чинь нөө гадаад юм мэдчихв би зөвхөн хөөе хөөе гэдэг тэг яасан гэсэн чинь нэг юм асууя чиний энэ би тэрүүд нөгөө нэг бүр өсөө мөрчийт болцсон яа гэсэн чинь хаамтарсна энэ тухай чи хитээр илгэсэн юм манай охин одоо ингээд духны мэдсэл авах гэдэг юм аа гэж надад хэлсэн байна. Тэр бүр ихэд ойлгохгүй юу гэснээр гинт ойлгоод байгаа юм аа гэж бас ахны юм. Аа үгүй үгүй энэ ингээд миний өөрийн дух би янз бүрийн мэдсэл хийлээ гэсэн чи манай солонгост чинь ийм дух чи юу ховор даа гэсэн нэгээ би монгол хүн байгаа гэсэн чи оо чи айгүйх мөнгө болоод төрцөө хөхтэй нэгэж одоо солонгосоор нэг юм үгээдэг байхгүй юу одоо царин тэгээд Солонгос руу очиад ер нь жоохон хөөрхөн мөөрхөн гэдэг үг сонсоод би чинь нөгөө жоохон да дух гэж шалгуулдаг аюулгүй байхтай биш өргөн духтай гэж шалгуулдаг тэгээд дандаа чоол тавьчихдаг гэсэн юм. Тэгээд Солонгос өө ини чи аймаг тэгсэн чинь хамгийн өндөр үнэтэй гол сайхны мэдсэл юм бөөрөн гэдэг үг хэд юм бэ л да. Тэгээд тэрнээс өөр нөгөө духаа гаргаа өөрчлөлт ихтэй аюул нэмэгдээ дээр нь нөгөө юм өндгөн юм царай зурган царай Солонгос бас аюу а бас аюу гоё тавьсан миний үс чинь бас надаа аюу гоё хэлээ. Чиний царайнд ямар ч үсчих нь царайны жийлбэр аюу гоё юм байна. Ийм төрхтэй болохын дээр энэ хоёр ирүүлсэн яа гэдэг нөө мэдслийн тухай. Тэр миний хувьд бол солонгос тавьсан байна. Би өөрийгөө нээж би хизэрч өөрийгөө хөөрхөн гоё юм гэж бодож зүгээр л ингэ гэдэг үсэн чинь. Гэтэ чиний царайны хэлбэр гоё нэр хэлсэн чи дуучин бол ялчгүй юм байна. Тэгээд тэр зүйлүүд маань надаа ингэ амир одоо би аюу чинь ер нь өөртөө итгэлтэй. Хамраа Би ерөнхийдөө бол өөрөө байгаа байдалд бол өөрөө сэтгэл хандлан байдаг. Царайндаа их дуртай. Учиргүй царайлаг биш одоо ингээ харах юм бол давхраатай аалах нүдчээ гэдэг юм дээр хүнд хөөрхөн байх тийм үнц юм уу байхгүй хэрнэ. Би өөрөө бас бусдаас арай онцгой байдаг гэж боддог. Яг дитальчлал харах нь өндөр хамжтай. Бас ерөнхийдөө яг өөрөө царайнд бол дуртай. Чи энэ талаар чинь яг гоё юм бэ? Хөөе ер нь. Яг саний яриас ингээд анзаарсан чинь Хүше өөрийгөө гоё юм ярихаараа ямар аз жаргалтай болж ингээч харин юм байна. Тэгэхээр бас ингээд нөгөө нэг аз жаргалтай өөртөө ихтэй байх юм бол өөрийнхөө давуу талыг заавал олж харах хэрэгтэй. Тэрийгээ олж хараад тэрнийхээ тухай бодоход бол ер нь хамаагүй ихтэй байж болох нэ гэдэг хонгороо хшийн зөвлөгөө өстэй шууд ингээд бид гурав дээр хэрэгждэг юм шиг. Ер нь бол өөртөө ихтэй гэдэг хүмүүс амар томоор хараад байхгүй юу? Тэгээ нөгөө сайн ярьдаг хүмүүст ихтэй юм байна гэдэг шиг. Тэгвэл маш энгийн зүйлээс эхэлж болно. Энийг яг л томроор харуулчих болно. Энийг өнөөдөр өглөө босаад би талинд хараад юу гэж бодлоо гэдэг чинь миний өөртөө итгэлийг ерөөдөө эсэлжээд багсгаж байдаг. Би бүр очиод бодлоо. Нямц хүүхдүүдээ ингэ тарилж бүгднгээр яг өнөөдрийн сайн гурвуулаа хэдүүл ярьсан шиг өөрсдөө өөрхөн гоё юм ийм олоолаа тэр олохгүй бол би өөрийнхөө хилээ тэдэр өөртөө итгэлийн аюу гоё ингэж бүр энэ л аягаж би нөтөрөө ярьсан те өөрийнхөө гэдэг зүйлийг бид нар ерөөсөө марччих. Өөрөөсөө хэвчээч юм асуудаг асуу. Миний зүйл юу гоё юм бэ гэж асуудаг. А тэг хүн хүннийг болохоор хэлчихэд байгаа. Та их гоё юм нэдэг штэ ингэж штэ гэж хэлдэг. Тэг өөрөө гоё юм гэдэг. Би сая өөрөөсөө шууд хэлж чадахгүй штэ. Тэгэд яг цэнийг яг хооронд бодож исэн чинь нөгөө нэг өнгөрснөөс ингэ юм тав гарч ирч нөгөө марцсан юм аа гэж илрүүллээ. Баярлалаа ихэнх сонсогчдоо сайн подкастын шинэ дугаар та бүхэнд хүрлээ. Өнөөдөр бид хэд 2 дугаар бүлгийнхаа 2 дахь дугаарыг та бүхэнд хүргэлээ. Сонсож байгаа хүн болгон өөртөө өөрсдийнхөө давуу талыг бодож үзээд өөртөө итгэх итгэлээ нэмэгдүүлэх тухай хамгийн гол зөвлөгөөг яг одоо хэрэгжүүлээд үзээрэй. Та бүхэн сонирхолтой болно, бас гоё аз жаргалтай акшн байх болно гэж хэлмээрээ. Баярлалаа хоёроо. За энэ дээр гахалтай сайхан цаг өнгөч байла. Тэгээд ямар ч сан өдрийн дугаарыг сонсох хүмүүс маань ч гэсэн маш өгөөчтэй тийм сайхан нэвтрүүлэг өгсөн баха. Тэг түрүүчи хэлсэн зүйлээ ч гэсэн та бүхэн бас амьдралдаа хэрэгжүүлээсэй гэж хүсэж байна. Сайн подкастын дугаарууд та бүхэнд радио хөтөлбөрөөр хүрдэг байгаа. 7 хоног бүрийн пүрүү гарагийн 18 цаг 30 минутаас манай сайн подкастын Радио хөтөлбөрийг хүлээвч сонсороо гэж та бүхнээсээ хүсье. Манай радио нийслэлийн тэргүүлэгч FM 101.7 шүү. Тэгээ бас манай Facebook page